Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивээн тэтгэсэн бол. Зөвхөн Бурханд. Хэрэв Бурхан дуулгавартай байвал хэн ч юу ч хийж байсан танд нөлөөлөхгүй. Бурхан тантай хамт байхад таны эсрэг хэн ч байж чадахгүй. Бид дуулгавартай дагавал ивээгдэж, харин дуулгаваргүй бол ивээгдэхгүй. Одоо хүмүүс шинэ гэрээгээр бол Бурхан ивээдэггүй, бас хараадаггүй. Тэр тийм бурхан биш ээ гэж хэлдэг болсон байна. Тэгэхээр та энийг заавал мэдэх хэрэгтэй биз дээ? Бурхан хараадаггүй, харин бид өөрсдөө ийм байдалд орох зүйлийг хийдэг. Тэрээр би чиний өмнө хараал болон ивээлийг тавьсан байгаа. Чи миний хэлснийг хийвэл ивээгдэж, хийхгүй бол хараагдах болно. Гэхдээ хэзээ ч тэр чамайг хараана гэдэггүй. Бидэнд сонголт нь байдаг. Бид өөрсөддөө авчирдаг. Гэхдээ танд тохиолдож байгаа муу зүйлс болон асуудлууд таны алдаа гэж би хэлээгүй, ийм зүйл ч яриагүй. Муу сүнс энэ дэлхий дээр амьд сэрүүн байгаа учраас ийм зүйлс тохиолдсоор байх болно. Өнөөдөр Сент Луист 6 хэн байсан? 6. Манай хаалгуур ажиллахгүй байгаа. Би бас эндээс явхад бэлэн л байна. Манай хаалгуур ажиллахгүй байгаа нь миний буруутай үйлдлээс болоогүй. Зүгээр л муу сүнс намайг энэ жил ийм хүйтэн өдрүүдэд уурлуулж эндээс явуулмаар байгаа юм. Гэхдээ тэр ялахгүй. Надад тулалдах төлөвлөгөө байгаа. Би зузаан хувцастай бөгөөд халаадаг гудсаа халаасан. Миний сандал халаагчтай. Түүнийг асаачихсан. Бас ил галтай. Тэгээд л бурхантай тухтай дулаан нөхцөлд харилцаж байгаа. Амьдралд тань буруу зүйлүүд байгаа үгүйгээс шалтгаалж таны амьдралд өөр өөр зүйлс тохиолддог. Би итгэлийн тухай олон хичээл сонссон бөгөөд ийм тийм зүйлсэд бурханд итэг гэж заадаг байсан. Тэгээд ч олон жил энэ талаар сонссон байсан би бурханд хандаж, бурхан минь энэ чинь болохгүй байна гэдгийг мэдэж байгаа юу? Юу нь болохгүй байгаа юм бэ гэж асуудаг байсан. Тиймээс би таныг юу нь буруу байгаагаа буюу Бурхан минь ээ, миний амьдралд яг юу нь буруу байна вэ гэж асуу. Тэр танд хэлэх болно. Тийм шүү. Тэр надад юу гэж хэлснийг мэдмээр байна уу? Тэр надад чи хувиа хичээсэн. Чиний бүх амьдрал чиний төлөө. Бас бүх залбирал чиний төлөө. Чи юу авах талаар байдаг аа гэсэн. Хөөх. Уриалгахнаар та нар дагах аваас уул газрын сайныг идэнэ. Исая 1:19. Адам Ева хоёр урссан голтой газар байсан боловч худган таглагдаж хаагдсан. Юу болсон бэ? Тэд дуулгаваргүй байсан. Ийм л энгийн зүйлээс болсон. Адам Ева хоёр эрх чөлөөтэй байсан. Тэд Бурхны өгсөн амьдралд хангалуун аз жаргалтай, бие биедээ ч дуртай байсан. Мөн тэд бүтээлч байсан бөгөөд Адам бүх амьтдаа нэр өгсөн. Хэдэн миллиард амьтан шавж байгаа шүү дээ. Яаж тэднийг бүгдийг нэрлэснийг би мэдэхгүй. Мэдээж зүгээр хэлэхэд хөгжилтэй сонсогдож байгаа. Адам бүх амьтдад нэр өгсөн. Тийм байгаа биз дээ? Тэнд 3 4-өөс ч илүү олон тоог ярьж байгаа. Тэдэнд эрх мэдэл бүх дэлхий дээрх бүх эрх мэдэл байсан. Бурхан энэ бүгдийг захирч эзэмш. Энэ цэцэрлэгт байгаа бүх жимсийг идэж болно. Харин ганцад нь битгий гар хүрээрэй гэж хэлсэн. Яагаад нэг зүйлийг хийж болохгүй гэж үлдээсэн байна вэ? Бидэнд үргэлж хийхийг хүсдэг зүйл байдаг. Тийм үү? Ийм зүйлийг л ашиглаж бидний дайсан ажлаа хийдэг байна. Тэрээр сайн мууг ялгах мэдэлгийн модноос битгий идээрэй гэж хэлсэн. Бурхан хамгийн сайн нь учраас муу зүйлийг мэдээсэй гэж хүсээгүй байна. Тэр тэднийг амийн модноос л идээсэй. Тэгээд амьдрал нь цэцгэлж тэднээр дамжуулан урсан гараасай гэж хүссэн. Харин муу сүнс, та нар муу сүнсийг жинхэнэ бодит гэдэгт итгэж байна уу? Тэр зүгээр л сүнсний баяраар байдаг дүр биш шүү. Эхлэл 2:25 дээр хүн эхнэр хоёр нүцгэн байсан бөгөөд тэд ичсэнгүй. Эхлэл 3 дугаар бүлгийн эхний 10 эшлэл дээр анхаарлаа хандуулаад үзэцгээе. Эзэн Бурхны буй болгосон хээрийн хамаг амьтдаас хамгийн овоо мэхтэй нь болох могой эмэгтэйд муу сүнс тантай ярьдаггүй гэж бодож болохгүй. Тэр ярьдаг. Тиймээс бид түүнтэй буцааж ярьж сурах хэрэгтэй. Энэ цэцэрлэгт байгаа аль ч модноос идэж болохгүй гэж та нарт Бурхан үнэхээр хэлсэн үү гэжээ. Тэр мушгин ярьж байна, тийм үү? Бурхан үнэхээр чамайг үүнээс идэж болохгүй гэсэн юм уу? Харин тэр эмэгтэй могойд бид энэ цэцэрлэг дэх моддын жимсийг идэж болно. Харин цэцэрлэгийн голд байгаа модны жимсний тухайд Бурхан та нар түүнээс битгий ид. Бас түүнд битгий хүр. Эс бөгөөс та нар үхнэ гэж айлдсан гэхэд энэ хэсгээс тэр худлаа хэлж эхлэх болно. Могой эмэгтэйд та нар ерөөсөө үхэхгүй. Энд Адам, Ева болон бусад хүмүүст хамаатай зүйл яригдаж эхэлж байна. Эмэгтэй түүнд чи худал ярьж байна. Бурхан ийм зүйл хэлээгүй. Бурхан энэ модноос идэж болохгүй гэж л хэлсэн гэж хэлэх хэрэгтэй байсан юм. Бурхан муу сүнс түүнийг буруугаар ойлгуулахыг мэдэж байсан. Та нар түүнээс идсэн тэр өдөртөө л нүд чинь нээгдэн бурхан шиг болж сайн мууг мэдэх болно гэдгийг бурхан мэдэж байгаа гэжээ. За, бурхан юм нууж байгаа байх нь. Тэр харин бидэнд идэж үзэхийг санал болгож байна. Муу сүнс сайнаас холдуулж өөртэйгөө адил болгохыг хүсэж байна. Энэ бол Люциферийн асуудал юм. Тэрээр би өөрийн хаан суудлыг бурханаас дээгүүр тавих болно. Би хамгийн агуу нь болох болно гэдэг. Тэгээд тэр эмэгтэйг хартал уг мод нь хүнсэнд сайн хараа булааж ухаанд тэлмээр хорхой хүрмээр сайхан харагдсан тул жимснээс нь авч иджээ. Тэр хамт байсан нөхөртөө өгч тэр нь ч идэж. За, би энийг цааш нь тодорхой болгоод өгье. Ева бүх зүйлийг буруутгаж эхэлсэн. Угтаа Адам өрхийн тэргүүн гэдгийг танд сануулж хэлмээр байна. Адам бурхан юу гэж хэлснийг мэдэж байсан. Тэр Евад чи энийг хийх ёсгүй байсан юм. Одоо хурдан гэмш. Би энээс идэхгүй. Бурхан битгий ид гэж хэлсэн гэж хэлж болох байсан. Гэхдээ тэр аваад л идсэн. Би бараг өөр зүйл хэлээд хэрэггүй байх аа. Өрхийн тэргүүн байхыг хүсдэг боловч өрхийн тэргүүний үүрэг хариуцлагатай тулгархаар юу ч хийдэггүй эр хүн битгий байгаарай. За, цаашаа үргэлжлүүлээд ярья. Тэгээд тэр хоёрын нүд нээгдэж хоёулаа нүцгэн байгаагаа мэдэж инжир модны навчсыг хооронд нь холбож өөрсөддөө бэлхэмж хийжээ. Тэд өөрсдийн гэмийг нуухыг хүссэн. Тийм ээ. Үү. Энд миний нэг найз байх шиг байна. Би чамд зориулаад хичээлээ заана. Үдшийн сэрүүн цэцэрлэг дундуур эзэн бурхны алхаж яваа чимээг сонсоод эр хүн эхнэртэйгээ хоёул Эзэн бурхны оршихуйгаас цэцэрлэгийн модон дунд нуугджээ. Ийм зүйл болсон. Бид бурхны хэлсэн зүйлийг хийгээгүй үедээ айснаас болоод бурхнаас нуугддаг. Тэгээд айдас бидний амьдралыг удирдаж эхэлдэг байна. Иона бурхныг дуулгавартай дагаагүй. Амиттай хүү Ионад эзэн үгээ хэлсэн. Ниневе хотод очиод муу зүйлсийн эсрэг номл. Тэд тэнд очисон байна гэж хэлэхэд Йона Бурханаас зугтааж Таршишт толгой хорогдсон. Хэрэв бид газрын зургаас харвал тэр Бурханы хэлсэн газраас эсрэг зүгт явсан. Бурханы хэлсэн зүгээс өөр зүгт явж байгаа хүн байна уу? Энд хүн байна уу? Хэн ч байхгүй байх шиг байна. Тэгэхээр магадгүй чуулгандаа очиагүй хэдэн хүн зурагтаа үзэж байх шиг байна. Та хайгаад үзсэн байх. Тэгээд би дахиад сайн шалгана гэж бодож байгаа. Ниневе хотод очиод муу зүйлсийн эсрэг номл. Тэд тэнд очисон байна гэж хэлэхэд Йона бурханаас зугтааж Таршишт толгой хорогдсон. Тэр Яппа орох гээд усан онгоцонд суусан. Тэгээд тэр төлбөрөө төлөөд суусны дараа сэлээд Таршиш орж эзнээс зугтаах гэсэн. Тэгээд бурхан далайд салхи илгээж салхинаас болоод давалгаа усан онгоцонд орж ирэхэд онгоц хэдэн хэсэг болсоор байсан. Яг эндээс харвал Йонагийн худаг тэр чигээрээ хатсан байна. Тэгээд бурхан том загас илгээсэн. Халим тэрнийг залгисан. Тэрээр би хэцүү үедээ эзнийг дуудсан гэж хэлж байгаа нь таалагдаж байна. Заримдаа бидэнд ирж байгаа хэцүү зүйл бидэнд бэлэг гэсэн үг юм. Тийм шүү. Үнэхээр үнэн. Та үнэхээр хэцүү асуудалтай тулгараад бурхантай харилцаагаа эргээд нэг харж байсан уу? Та нар хэцүү үедээ ихэнхдээ сүнсээр өсөж байна уу? Тийм байна уу? Би өнөөдөр энэ талаар номлохоо болидог юм билүү? Тэрээр би хэцүү үедээ Бурхныг дуудахад тэр хариулсан. Үхлийн харанхуйд би тусламж гуйсан. Харин тэр миний орилохыг сонссон. Та намайг далайн гүн рүү тэнгисийн зүрхэнд илгээсэн. Давалгаа намайг эргүүлж миний дээгүр бялхсан. Тэгээд таны нүднээс арчигдсан боловч би таны ариун сүмийг харсаар байх болно гэсэн. Тэрээр яг энэ мөчид гэмшсэн. Тэгээд цааш нь юу болсныг харцгаая. Давалгааны ус намайг айлгаж далайн гүнд толгоогоо өвсөөр хучуулсан гэж хэлсэн бөгөөд энэнээс бид ямар ч үед залбирч болохыг харахаар байна. Уулсын орой живж би дэлхийгээс мөнхөд арчигдлаа. Гэхдээ эзэн бурхан минь надад амьдрал өглөө. Гайхалтай. Та бурханыг дуулгавартай дагаагүй байж болно. Гэхдээ та нэг зүйлд ороогдчихсон байгаа. Яг л далайн өвс шиг толгойг тань ороочихсон байвал та гэмшээрэй. Бурхан таныг аварч дээш нь өргөн гаргах болно. Миний амьдрал холдох үед би таныг дурссан эзэн минь. Миний залбирал танд сарнай бөгөөд би таны ариун сүмд байна. Ямар ч үнэ цэнэгүй хуурамч шүтээн шүтсэн хүнийг Бурхан өөрийн хайраар өөр дээрээ авах болно. Би таныг магтан өөрийгөө танд өргөж байна. Би сайныг хийх болно гэж тангараглаж байна. Би аврал эзнээс ирдэг гэж хэлмээр байна. Тэгээд Бурхан загасанд тушаахад загас Йонаг бөөлжиж гаргасан. Би энэ хэсэгт дуртай. Тэгээд дараагийн 3 дугаар бүлгийн эхний ишлэл Бурхан Йонад Ниневех яваа гэж хэлсэн. Энэ миний дуртай хэсэг. Тэр эхнээсээ сэрэмжтэй байх хэрэгтэй байсан юм. Бурхан бодлоо хэзээ ч өөрчилдөггүй бөгөөд танаар ямар нэг зүйл хийлгэх гэсэн бол түүнийгээ хэзээ ч өөрчилдөггүй юм. Амен. Энд бас нэг таны худгийг хаадаг зүйлийг хэлж өгч байна. Өнгөрсөнтэйгөө амьдрах. Та өнгөрсөн амьдралаа орхих хэрэгтэй. Бурхан би шинэ бүтээл хийлээ гэж хэлсэн. Би танд үнэнийг хэлье. Заримдаа өнгөрсөнд байгуулсан гайхалтай ялалтаа бас мартаж өнгөрөөх хэрэгтэй байдаг. Яагаад гэдгийг хэлж өгье. Та тэр зүйлтэйгээ зууралдаад байвал Бурхан түүнээс ч илүү зүйлийг хийж өгөх болно гэдгийг анзаардаггүй. Амен. Таны амьдралд гайхалтай зүйл болж байсан бол Бурхан түүнээс ч гайхалтай зүйлийг хийж өгөх болно. Тиймээс өнгөрснөө гөлөрч зогсохоо болих хэрэгтэй. Өнгөрсөнд хийсэн гэм нүгэл алдаагаа март. Таныг шархлуулсан хүмүүсийг ч март. Өнгөрсөнд хийсэн бүх алдартай зүйлүүдээ, гэм нүгэлтэй амьдралаа бас март. Бас та сайхан байсан зүйлүүдээ ч март. Тэгэхээр би баасан гараг бүр болдог байсан клубын үйл ажиллагаанд оролцдог байсан. Тэгээд хичээл сонсож байхдаа за тийм шүү, яриад байгаарай гэсэн сэтгэлтэйгээр суудаг байсан. Танд гэж хэлэхэд таны өнөө өглөөний шарталт өмнөх шарталтуудаас арай дээрдсэн байдаг. Та нарын зарим нь бурхнаас холдсон учраас өглөө үүрээр гараад 2 гээд буцаж ирдэг байж магадгүй. Эхлэл 19-ийн 17-оос 26. Тэднийг гадагш нь аваачаад нөгөө хүмүүсийн нэг нь амийнхаа төлөө зугт. Битгий эргэж хар. Энэ талд битгий үлд. Харин уул руу зугт гэж хэлсэн боловч Лотын эхнэр эргэж харснаасаа болоод давсан шон болсон. Эхнэрийнх нь худаг бүр мөс нь цемэнтлэгдэж хаагдсан. Бурхны амийн голын ус урагшилж байгаа хүн дээр л урсан очих болно. Бид эргэж харж болохгүй. Ардаа нүдтэй байгаа бол мэдээж эргэж харахгүй. Тийм шүү. Гэтэл бидний толгой ардаа биш урдаа нүдтэй учраас урагшаа л харах хэрэгтэй. Баруун тийш, зүүн тийш бүр арагшаа ч харж болохгүй. Тийм ээ, тийм шүү. Тэр эргэж харж байгаагийн учир нь ардаа байгаа амьдралынхаа зарим зүйлийг хаяхыг хүсээгүй. Бид энэ хичээлийн төгсгөлд зарим хүмүүст Есүс Христийг аврагчаар хүлээж авах боломжийг олгоно. Тэгээд та Есүст үйлчлэхийн тулд хаях зүйлсээ хаях хэрэгтэй болно. Өө тийм үү? Би хөгжилтэй амьдарч байгаа шүү дээ гэж хэлж болох юм. Гэтэл үнэндээ тийм биш. Та хөгжилтэй байх гэж юу болох болон баяр хөөрийн талаар юу ч мэдэхгүй байна. Та шөнө орондоо ороод жинхэнээсээ амар амгалан байх талаар мэдэхгүй байна. Мөн үхлээс айхгүй байх талаар ч мэдэхгүй байна. Гэхдээ таны өмнө хүлээж байгаа зүйл шүү. Амен. Та өөрийгөө аз жаргалтай гэж бодож байгаа байх. Гэхдээ үнэндээ тийм биш. Танд харьцуулах зүйл байхгүй байна. Та зүрх сэтгэлээ Христэд нээж түүнийг оруулаарай. Та дотроос цэвэрлэгдэхээс илүү сайхан зүйл гэж байхгүй. Та бохир заваан байдлаа усанд ороод арилгаж болох ч гэсэн таны сүнсний бохирдлыг зөвхөн Есүс Христийн цус л цэвэрлж чадна. Амен. Бидний төлөө амиа өгсөн Есүст баярлалаа. Тийм ээ. Та урагшлах хэрэгтэй. Бидний дараагийн ярих зүйл бол үзэн ядалт, атаархал, жөтөөрхөл, шунал, муу хүсэл юм. За бүгдээрээ үзэцгээе. Атаархал, шунал, үзэн ядалт, бусадтай зүй бус харьцах, муу хүсэл. Яана бид нар ч хэцүү зүйл ярих нь дээ. Йосефийн ах нар түүнийг хоосон худагт хаясан бөгөөд ямар ч усгүй байсан. Иеремиа Эхлэл 37-гийн 23-аас 24 дээр Йосеф ах нар дээрээ хүрч ирмэгц тэд Йосефийн өмсөж байсан ханцуйтай урт дээлийг хуу татан түүнийг барьж аваад нүхэнд хаяв. Харин тэр нүх нь хоосон дотроо усгүй байлаа. Тэд нар атаархсан. Яагаад гэвэл түүнд аав нь хийж өгсөн онцгой дээл байсан. Тэр гэртээ илүү хайрлагдсан нэгэн байсан. Иймэрхүү зүйл одоо ч болдог бөгөөд ах эгч нар гэрийнхээ багадаа атаархдаг. Бид гэр бүл дотроо энэ асуудлаа шийдсэн. Бага хүүхэд хүссэн бүгдээ авдаг. Ах эгч нар тэгээд тэд ямар нэг зүйл авмаар байвал бага дүүгээрээ дамжуулан авдаг. Тэр миний бяцхан хүү. Одоо 40 настай, 195 см өндөртэй. Тэр одоо ч ээжигээ хүргэж өгч авч халамжлаад эргэн тойронд эргэлдэж байдаг. Энэ нь та нэг хүүхдээ л илүү хайрлаад байгаа юм биш. Гэхдээ бага хүүхэд гэдэг бага хүүхэд л байдаг. Тийм ээ? Миний ярьж байгааг ойлгож байгаа эцэг эхчүүд байна уу? Тэд тэрнийг усны том саванд хаясан. Тэр сав нь хоосон байсан. Сайн юм тэнд ус байгаагүй. Тэд гэртээ хариад аавдаа Иосеф зэрлэг амьтанд бариулаад үхчихсэн гэж хэлэхэд аав нь гашуудаж байгааг харсан. Тэд түүнийг үнэхээр их шархлуулсан. Гэтэл тэд дүүгээ гэрийнхээ бага, аав нь бага зэрэг илүү хайрласан мөрөөдлөө хэлснийх нь төлөө атаархаж үзэн ядалтаасаа болоод ийм зүйл хийчихэд яаж сайхан унтаж чадсан бол доо гэж би боддог. Танд мөрөөдөл байсны төлөө заримдаа хүмүүс таныг үзэн яддаг. Хүмүүс ер таныг илүү байхад дургүй байдаг. Тийм шүү. Тэд таныг тэднээс илүү гэж бодохоороо атаархдаг. Тэд өөрсдөө амьдралдаа юу ч хийхгүй мөртлөө таныг амьдралынхаа төлөө ямар нэг зүйл хийж байвал уурладаг. Би үйлчлэл хийхээр мөрөөдөж Бурханаас авсан үед бараг бүх найзаа алдсан. Хүмүүс таны мөрөөдлийг хүлээж авахад бэлэн биш байдаг. Тэдэнд хар дарсан зүүд, гэм буруут баригдахаас айсан айдас, харамсал гээд л сэтгэл санааны тавгүй байдлууд байсан байх. Тэд Иосефийг хоосон худагт хаяхдаа өөрсдөө хоосон худаг болж хувирсан. Хөөх, энэ харин надад таалагдаж байна. Библид Үйлс 7-9 эдгээр өвөг дээдэс Иосефт атаархан түүнийг Египтэд худалдсан хэдий ч Бурхан тэрнтэй хамт байж. Гэсэн хэдий ч Бурхан харж байна уу? Та Бурханд дуулгавартай байвал өөр хүн танд юу ч хийсэн байсан Бурхан тантай хамт байх бөгөөд таны эсрэг хэн ч байсан юу ч хийж чадахгүй. Бурхан дайснуудын тань дунд таныг өргөж байхад тэд хараад баярлахгүй нь лавтай. Тийм шүү. Тэднийг буцааж авчрах гээд байх шаардлага байхгүй. Харин тэдний төлөө залбирч тэднийг ивээх хэрэгтэй. Тэд Иосефийг боол болгосноор өөрсдийгөө гэмийн боол болгосон. Иеремиа 2:13-д хэлсэн зүйлд би дуртай. Учир нь миний хүмүүс хоёр муу зүйлийг үйлдсэн билээ. Тэд өөрсөддөө ус тогтоон барьдаггүй эвдэрхийн усан санг чулуу ухан хийхийн тулд амийн усны ундраг намайг умартсан. Та худаг ухаж үзсэн үү? Энэ ажил таны толгойд авсан асуудал шүү. Та цангасан, та хуурай, таны амьдрал болж өгөхгүй байгаа бол би юу хийхээ мэдэж байна гэж хэлж байж болох юм. Тэгээд та яваад өөрөө худагаа ухах байх. Тэгээд л та ажиллаад л ажиллаад л яг л амжилтын шатаар өгсөж байгаа юм шиг л ажиллаад л байна. Тэгээд л шатаар авирсаар байгаад орой дээр нь гартал та өөр байшин дээр гарчихсан байна. Та өөрөө худагаа ухаад л ухаад л ухаад л байж болно. Гэхдээ та хүссэн газараа очиж хүссэнээ авч чадахгүй. Зөвхөн Бурхан таны үнэхээр хүсэж байгаа газарт аваачиж хүссэн зүйлийг өгөх болно. Тийм шүү. Зарим нэг ганц бие бүсгүйчүүд би гэрлэчихмээр л байна гэж бодож байж болно. Та Бурханаас 24 цагийн турш нөхөр гуйсан. Гэтэл цөөхөн хүмүүс дуртай хүнээ олж авсан байдаг. Би хүүхэдтэй болмоор байна. Бид хүүхэдтэй болохыг хүсэж байна. Бурхан минь, надад хүүхэд өгөөч. Би хүүхэдтэй болмоор байна. Миний умайг ивээгээч, эзэн минь, би хүүхэдтэй болмоор байна. Тэгээд 15 жил өнгөрөөд та за бурхан минь гэдэг. Хүүхдүүд цаг нь болохоор орхиод л явна, тийм үү? Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивээн тэтгэсэн бол.